бол ахгүй гэдэг ч юм шүү дээ. Энэ бол цаг байна. Энэ айд ч бүгд тийм салтан мод юм. Тийм үү? Оот. Я тэрнэ нэр аа яа. Оот тийм байна. Усрам маань сая өнгөч үү те? Усрам? Усрам? Усрам юу? Тэ? Бодаагүй. Энд дүү, тэнд дүү? Тэр байна. Аа, тэр байна. Энэ цоолсон байна уу энэ? Овгор овгор байж. Аа биш үү те. Цоолсон хэвээрж байсан. Аа сэтг татчих жоо те. Сэтг. Тор. Тийм тор. Цаанд багс. Цаанд багс. Ингээ. Та хоо хоо зүгээр оттайсан. Одоо ер нь тийм код өгөхгүй. Өгөхгүй те. Нэг ариус хэвэрэл байгаа юу? Тэр хайрх учраас энэ газар явж байна да. Тэр шиг хайрх учраас чуй. Энэ доогор яв. Ямгийн сайхан баян гэдэг хэвчэн да. Үсэн дээр. Замаа хөмөрөд тош усцсан. Тэр орго усцсан байна. Би нэ хорхог болон хөсгөл өстөө да. За үүрийн гол дээр манай найз энэ Монголын алдар загасч юм. За сэтгэл ямархан байна да. Юу гэж бодож байна? Үүрийн гол бол бас сайхан байна да. Үүрийн гол сайхан байна оо. Хайрус морус жарахаа марахаа үгүй чапаа хүмүүс үгүй. Зөө зөө. Жарахаа байна. Үүрийн алгуулчихлаа. Эцэг сайхан байна уу? Чи ингээд задгаа урсч байна. Тэгэл хангай дэлхий сайхан байна. Ямар ч ус ихний юм гарцсан хэрэг. Энэ бол ер нь дундаж л юм чинь дөө нэг юм. Энэ бол ер нь жоохон жижиг талтай ч гэх юм. Гэж ярьж шít ота яана. Эсвэл Монголын амар амгалан гэдэг чинь шүү дээ.
А энэ бол нэр. Зайн бүрүү гарч ийнө. Ваа, энэ бол нэр гарч авчих. Нэг сэр 10. Намайг юм хүлээн да.